Энэ бол хувийн бие хамгаалагч Майкл Брайс. Намайг хамгаалж байгаа юм. Өөрөө хүсэлт гаргасан юм. Бөмбөгийн салааг дуудах хэрэгтэй. Бас гал сөнөөгчдийг. Энэ Майкл уу? Харамсалтай нь тийм. Сууч. Урт өдөр болох нь. Хамгийн харгис удирдагчийг шүүх хурал болж байна. Гол гэрчүүд мэдүүлэг өглөө. Чамд хэлж хий. Бид чамайг өрөвдөхгүй шүү. Ингэвэл яаж вэ, новш минь? Уилл Кинкейд өгсөн. Бид өшөөг нь авах болно. Нууц байр руу явцгаая. Би чухал ажлаар явна. Ачаа тэнд байгаа. Юу вэ? 27 удаа тэр новш намайг алах гэж оролдсон. 28 удаа. Чи надгүйгээр нэг ч цаг тэсэхгүй. Битгий тэнэглээд бай. Нөхөр чинь хаана байгааг хэл. Миний нөхрийг алдчихаа юу? Тэр чиний ажил, гөлөг минь. Чи тэднийг заавал зогсоох ёстой. Тэд бие биенээ ална. Бүх зүйл эхлэхэд Татгалзахгүй бол бүү аваад өгөөч. Тийм ээ. Хамгаалалт ав. Ой, дуусч байна уу? За, 3 тоолно шүү. 1. Миний буруу. Буруу гэнэ. Надад таалагдж байна. Чи дажгүй юм. Амьдрал үргэлж ийм хөгжилтэй байдгүй нь харамсалтай.